Levi's брэнд өөрөө Америк Нэгдсэн Улсад 1871 онд үүсэн байгуулагдсан байдаг۔ Тэрнээс хойш 100 гаруй жилийн дэлхий даяар маш олон дэлгүүрүүдийг нээж дэлхийн нийтийн танигдсан ийм брэнд болж чадсан. Манай BTF компанийн хувьд 2014 онд анх улсын их дэлгүүрт анхны салбараа нээж байсан түүхтэй юм. 2015 онд Хүннү Молл салбартаа хоёр дахь дэлгүүрээ нээсэн юм. Бидний хувьд Levi's нутагшуулахдаа яг брендийнхэн шаардлагад нийцсэн орчин бүрдүүлж үйлчилгээ стандартыг хангахын төлөө ажилласан байгаа. Тийм ч учраас манай үйлчлүүлэгчид яг манай Levi's дэлгүүрт орж ирэхдээ брендийн өөрөөх нь үнэ цэнийг бас мэдэрч дуртай хэрэглэгч нь болсон гэж боддог юм. Моллоор үйлчлүүлж байгаа хүмүүс илүү найдвартай, тэгээд дэлхийн жишигт нийцсэн үнэтэйгээр найрсаг үйлчилгээ авч үйлчлүүлнэ гэсэн тийм хүлээлттэйгээр орж ирдэг юм болов уу гэж боддог. Тийм болохоор тэр шаардлагыг хангахыг хүсдэг. А дээрэс нь манай Хүннү моллын хувьд бол бас яг тэр моллын орчин бий болгож бид нарт бас ингээд хамтын ажиллагааг аягүй найрсгаар олон жилийн турш ингэж авч явж байгаа учраас энэ моллын үнэ цэн нь бол тэндээ байгаа болов уу гэж боддог. Аз жаргалын өргөө гэдэг бас нэг аягүй гоё уриатай байдгийн. Энэ утгаараа Хүннү молл аз жаргалын өргөөг бий болгохын тулд харилцагч байгууллага түрээслэгч нартайгаа маш найрсаг хамтын ажиллагааг бий болгодог. Дээрэс нь аягүй уян хатан нөхцөлүүдийг ингээд санал болгодог. Байнгын ингээд нөгөө нэг үйл ажиллагаатай байх, ямар нэгэн байдлаар зогсолтгүй, тасралтгүй энд моллын үнэ цэнийг нэмэгдүүлэх үйл ажиллагаа байнга санаачилж хийдэгт нь бол түрээслэгчдийн хувьд бидний зүгээс аягүй талархууштай байдгийн. Тийм ч учраас ингээд санал болгосон үйл ажиллагаа болгонд нь оролцож дэмжиж явдаг болохоор аль аль талдаа бас хамтын ажиллагааг бас аягүй гоё өргөжүүлж чадж байгаа болов уу гэж боддог. Аз жаргалын өргөө болсон Хүннү моллынхаа хамт олонд 10 жилийн айн баярын мэнд төргий энэ байгууллагын менежментийн баг болон удирдлагын багуудын үйл ажиллагааны хүчинд энэ молл маань улам илүү гоё дэлгэрч олон хүмүүсийн дуртай, орох дуртай газар болж өргөжж байгаад бас бидний зүгээс маш их баярлаж байдаг. Тэгээ 10 жилийн айн баярын мэнд хүргээд цааш таны ажилд улам их амжилтыг хүсэн ерөөе.